За та бүхний амар амгалан галтгая. За Монгол банкны бодлого дээр бол 2022 онд инфляц 16.9% байж хад одоо энэ оны 7 сард бол 5.5 болсон. Энд дээр бас юм хийсэ. А засаг залруулах хэдэн зүйл байгаа. Энэ 5.5%-ийг яаж доктортой барих вэ гэдгээр нэг гурван асуулт асууя. Нэгдүгээр Монголын мөнгөний төрөлс барих мөнгөний бодлого нь мөнгө хүлтийн бодлого болчоод байна. Өнөөдөр Монгол орн тэр чигэрээ мөнгө хүлгчтийн деваажн болчоод байгаа. Жишээ нь таанар ингээд ард иргэдийн зээл үндсэндээ нийт зээлийн өсөлтийн 20 22.3%-ийг эргэдэйн зээл байгаа. Бизнесийн зээл нь 9.2. Тэгэхээр өнөөдөр мөнгө хүлгчтийн эзэн цаг болчоод байна. Энийг яаж зохицох вэ? Экспортыг дэмцсэн зээлэ хизээхүү импортыг орсон зэлэ хизээ хүү ингээд ард ирэгдэв мөнгө хүлэлтийг одоо вампир гэж хэлээд байгаа шүү дээ германы эдийн засагч монголын мөнгөний бодлого бол вампир өөрөө юу ч хийхгүйгээр хүмүүсийн хөс цусыг сорж амьдрживэл вампираа гэдг шиг ийм байдал үүсчихэд байна өнөөдөр банкны системийн цэвэр ашиг нь 24 оны 2 дугаар улиралд 909 тэрбум төгрөг болчоод нэг их найд Эн бодлого хизээ өөрчлөгдөх үү? Нэгдүгüрт миний асуулт. Мөнгө хүлтеэ эдийн засаг маань цаад утгаараа та нар одоо энэ дээр бол инфляцыг бууруулнаа л гэж яриад байгаа. Иргэдийн хөдөлмөрийг хамгаалнаа л гэж яриад байгаа. Туйлын зорилгоо. Гэхдээ та нар боддоо 100 төгрөгийг Монгол банкны бойноор арт түмэн 120-аас 150 төгрөгөөр худалдаж авчийн. Тэгэхээр арт иргэд 100 төгрөгийг 130 төгрөгөөр худалдаж аваад тэр борцог талах хийж байгаа бүх бүтээгдэхүүн дээр шингээ зарна. Яаж инфляц 5% төрөх вэ? Яаж инфляц нэг оронд байх вэ? Миний хоёрдугаар асуулт. Энэ ямар боломж багх вэ? Толгой дараалан бүгд зэйлтэ. 100 төгрөгийг 124 төгрөгөөр худалдаж аваад хийж байгаа талах борцог болгондөө 24 төгрөг нэмж зарна. Яаж инфляц нэг оронтой тоонд байх вэ? Тайлбар л да. Ийм мөнгө хүлтийн бодлог хэзээ дуусах вэ? Хэзээ зогсох вэ? Энэ амьжигт сэтгэл өвдмөр байдал зөв ширэн дугуйн номон дээр байгаа шүү. Нэн шин төөх гээд номон дээр. Манжи уугийн мөнгө хүлэлт 22.3% байсан. Тэн мөнгө хүлэтээс болж ардын хөдөлгөөн гарсан шүүд. Ардын нам сүүлийн 8 жил толгойлогтой мөнгө хүлэгчдийн диважн болгочлоо. Та нарын хариулт бол их ус зүрийн зардал их байна гэж байгаа. Хадгаламж эзэмшигчид зүгтчих гадаг. Монголоос өөр хаашаа зүгтэх гээд байгаа. Афр гру юм уу? цаач одоо хадгаламжийн хүү зарим японд бол хасгтай байна шүү. Энэ хариултаа дахиж өгөхгүй байлгүй даарэ. Хоёрдугаар миний асуулт. Захиалгаан дулааны үн одоо энэ 25 оны төсөвт захиалгааны үнэ 30 хувиар нэмэгдэж орж ирэхээр орж ирж байна. Дулааны үн 50 хувиар нэмэгдэхэр орж ирж байна. Та нар энэ инфляцид нөлөөлөхгүй гэсэн тооцоо хийсэн бай. Яагаад энэ нөлөөлөхгүй? Энэ тал та нар хойлбор хоёр гэдээ гаргасан байна л та. Энийг нада тайлбарлаад өгөөч. 3 дугаар асуулт. За тэр аюултлогыг түрэн асуучих шиг болсон гисөд аюултлого өөр одоо замаалт 17.6 тэрбум долларын өртөө болчлоо. Энэ үр нь манай чиний энэ таны энэ Зээланд орсноо гадаад зээл гэдэгт орсноо 4 дугаар асуулт БРИКС-гээд бидний тойроод бүгдөөрө мөнгөний бодлогонда өөрчлөлт оруулж байна. Би БРИКС-т оръё гэж яриаг шүү. Зур бидний эргэн тойрон бүгд мөнгөний цоошин бодлого барьж байна. Энд За Санхүүгийн Амбатар хотшийн 4 асуултанд 2 номер хариулнаа хэмлэн. За гадаад үрийн статистик статистик дотор бол ойтголгын үрийн хэмжээ хөрөнгө оруулалтын зээлийн хэмжээ бол орсон явж байгаа. 34 тэрбум доллар дотроос 16 гэсэн компани хоорондын зээл энэ байна. Энийнх нь бол ойтголгоо. За цахилгаан дулааны үнийн ийн өсөлтийг бол инфляцид бид нар нөлөөлнө гэж үздэн. За инфляцийн нөлөөллийн тооцоо судалгаа нь өндсөн чиглэлийнөө зинхэр номон дотор бол тооцоолно орчгсон байгаа. Аа, цагаалганы үнийг 30% нэмэгдүүлэх юм бол инфляцийг 0.8 оронтойгоор 1.1 чүвэр нэмэгдүүлнэ гэсэн юм тооцоо бай. За дараагийнх дээр нь Ганбатар гишүүнтэй бид нар тэр зээлийн хүү бол өндөр байгаа гэдгийг бол аа бүрэн саналныг за энийг болвол ер нь Монголын энэ банк санхүүгийн систем, Монгол улсын засгийн газар, их хурал бүгд ер нь болвол энэ яад зээлийн хүүг бурулах вэ гэдэг имийг маш олон жил ярьж байгаа боловч төдийлөн үр дүнд болвол хүрхгүй байгаа. За ковидын өмнө болвол нөлөө дамжилт болвол гарсан. Өөрөвлөх юм болвол 20% байсан дунджаар 20% байсан зээлийн хүү болвол 13% болж, 19 оны байдлаар бол 13 болж 12.3% болж бол 19 оны байдлаар бол буурсан. За гиси идэе боловч энэ ковидын дараа ковидос улбаад бол эргээ зээлийн хүүгээ бол бид нэт тийш нь отогийн 16 17% бол ингээд алдсан байгаа. За энэ дээр бол нөлөөсөн олон хүчин зүйл байна. Жишээлбэл гаднаас авч байгаа санхүүжилтийн хэмжээ, нөгөө гадаа зах зээл дээр 0-1-ийн хооронд байсан а долларын суурь хүү бол 5 5-аас 6% болж өссөн нь шууд нөлөөсөн. Дээрээс нь инфляц нэмэгдсэнтэй холбоотойгоор бодлогын хүү 6% байж байгаад 13% болж болвол нэмэгдсэн. За энэ зүйлүүд бол ингээд зөв зэлийн хүннэр бол ингээд ирж тусгла олоод байгаа. За нөгөө талаас аа инфляциг ингээд тогтмортойгоор ингээд цааш нь бууруулахын тулд инфляци инфляци бууруулах нь бол өөрө ихгээд иргэдийн бодит орлогыг хамгаалах за дээрэс нь бизнесийн тогтвортой орчныг бүрдүүлэх улмаар энэ цаашаа зээлийн хүү ингэж тогтвортой буурах юм хамгийн суур нөхцөл болвол болно гэж үзэж байгаа. Тэгээ энэ утгаараа юу нэв бол энэ дэлхийн санхүүгийн зах зээл дээр бүхий л улс орнууд энэ инфляцыг бууруулах энэ ажлыг бол тув банкнд үүрэг болгож өгдөг. За энэний жишгэрч гэсэн Монгол банк бол энэ инфляцыг цаашдаа бүр 5% бууруулж ирэх гэсэн юм зорилтыг ингэж оруулж ирж байгаа. За тэгээд үүнээс гадна бас төлбөрийн тэнцлийн тусгал болсон энэ валютын ханшийн хэлбэлцлийг бол бол багасгах нь өөрө бас энэ инфляцийг цааш нь бууруулах, улмаар зээлийн хүүг бууруулах юм сүур нөхцөл болно гэж үзэж байгаа. За харамсалтай нь бол валютын ханш Монгол улсын эдийн засгийн хөвд бол төлбөрийн тэнцэл буюу одоо нөгөө нийт хөрнгө оруулалтын бодлого, экспорт импортын харьцаа энэ бүх юмас бол ингэж хамаарч л өөрчлөгдөж байгаа. За нөгөө талд нь ахаад энэ зээлийн хөвг цааш нь бууруулахын тулд энэ үндсэн чиглэлд хэд хэдэн зорилтууд бол тусагдсан байгаа. Нэгдүгээрт нь бол энэ мөнгө хүлэлтийн тухай буюу энэ санхүүгийн хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах тухай зарим төрлийн зээлүүд дээр одоо энэ санхүү систем зээлийн хүний хязгаар тогтох тухайн асуудлыг бол үндсэн чиглэл тусаж оруулаж гисэн байгаа. За дээрээс нь жижиг дунд бизнес эрхлэгчдийн нөгөө барьцаа хөрөнгө За 2 номер баяр даваа нэмэт хариулчих. За жижиг дунд бизнесийн энэ санхүүчлэлтийн хүртэ <coughs> хэмжээг нэмэгдүүлэх зорилгоор барьцаа хөрөнгө одо үл хөдлөх хөрөнгө шаардахгүйгээр борлуулалтынхаа гэрээ, бизнесийнхаа гэрээг барьцаалаад зээл авдаг энэ төгтөлцөөг бүрдүүлэхийн тулд нийлүүлэлтийн сүлжээний санхүүжилтийг бол бий болгоно гэдээ энэ зорилтыг оруулж ирсэн. Инний хүрээнд Монгол банкнаас арилжааны банкудад гэрээгэ барьцаасан зээлдэгчнэр дээр үл хөдлөх хөрөнгө нэмж барьцаалбар байдлаар шаардахгүй ийм журмын зохицуулалтыг хийж өгсөн байгаа. За дараагийн 5 дахь зүйл бол энэ чанаргүй зээлийг хурдан шүүрхаа багдуулах тухайн ийм асуудлыг бас зорилт болгож оруулж ирсэн. Тэрүүн са үндсэн шүүхэн шийдвэр гүйтгэлтэй холбоотойгоор чанаргүй зээлийг барьцаа хөрөнгөөр үүргийн гүйтгэлийг нь хангуулахад тэр 4-8 жил зарцууллагдсан хугацааг богиносгох энтэй холбоотойгоор банкны балансан дээр байгаа тэр чанаргүй зээлийн эрсдлийн самтаа холбоотой зардлуудыг бууруулж өгөх ийм одоо зүлүүдийг бас энэ жилийн үндсэн чиглэлдэр бол тусгаж орулж ирсэн байгаа. Тэгэхээр энэ 4 5 энэ макро болон санхүүгийн зах зээлийн хөгжилттэй холбоотой, зохицуулттай холбоотой энэ арг хэмжээнууд бол